гарв. Очих бари. Тэд энэс бултарч чадахгүй. Ямар нэг юм гарв. Ямар таж битэн байгаарэ? Ой, өнөөх их чи харлаа? Би хаахгүй бай. Би хаахгүй бай. Хой! Арво! Ертен бастон! Метельник, хамала! You! Thank you.
сайнд байна. Харахгүй байна. Би тэр нэг хартсан уучлаарай харта. Өдөөг их цар да ханой ямар нэг юм харгуу биш үү эртэл байгаа юм алга явцгаж гэхдээ болгоомжтой ахиад өвчөр бүл ухтэл бүл лохно Сүм тавла. Бидний зү дайрч байна. Бидний ходоо загнагаар шидэж ахын шар байна. Ослоо аллаа тэмээ. Сүм шунгинд суусан. Юу ч атарлаа. Юу ч биш байжээ. Сүм уу та? Нугу самарай чи ном сүмтэй байна. Байгаа юу? Тэр харагдах күл байна. Уцаа дээрж мэдэн сэрэмжтэй байна. Ара мултарч шатахгүй.
Ой, өнөөгөө чи хардаа. Ой, өнөөгөө чи хардаа. Аа, ноо. Тэр дээ. Аа. Ah!
Battez-vous! Un bon cheval, Sora.